Сэтгэлийн хамгийн олон хүн антай сөнгөн хайрханд үргийн айл өрхүүдийн 70% нь гэр хорооллоод оршин суудаг. Тиймээс орон сууцтай болох, хашаандаа дэд бүтцтэй болох асуудал хамгийн чухал хэрэгцээ юм а. Нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын сонгуульд Монгол Ардын намаас нэр дэвшигчид тэдний яг энэ хэрэгцээ шаардлагат тулгуурсан мөрийн хөтөлбөрөө өнөөдөр танилцууллаа. Гэр хорооллыг утаа хөрсний бохирдлоос салгах Монгол Ардын намын бодлого хөтөлбөр болох 3 арга зам их нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын сонгуулийн 11-р дугаарт нэр дэвшигч Сандаг Сүрэн Баяр Шимгэнаар өнөөдөр иргэдэд танилцууллаа. Баян хүмүүсийн төвд толгойтой төв ашиглалтанд ороход айл өрхүүд дэд бүтцэд холбогдох боломжтой болох юм а. 200-300 айлуудын дунд ус одоо цэвэршүүлэх болон босад үйлчлэгнүүдийг хангасан сервис центрийг бий болгох ийм төслүүдийг ярьж байна. Дээр нэмээд иргэдэд яг орлоготой нийцсэн орон сууцыг барих, замун эко зээл буюу иргэд хэрэг өөрсдөө орчин тойрноо янзлаад тэр өөрийнхөө гашаан дээр орчин үеийн шийдэл бүхий ийм байр барих юм бол түүнд шаардлагадах зээлийг хөнгөлтэй байдлаар олох зэрэг ийм асуудлууд манай мөрийн хөтөлбөрт орсон. Эсвэл маань өнөөцөөс гаргаж ирэх юм бол энэ зах зээл дээр байгаа орон сууцны худалдаж аваад иргэдтэй болохоор түрээслээд цаашлаад өмчлөх боломжийг олгох тийм орон сууцны хөтөлбөрийг бол хэрэгжүүлнэ гэж бас мөрийн хөтөлбөртөө тусгасан байгаа. Энэ маань ч гэсэн одоо сонгон хайрханд үүрэг маань биелэлээ олох боломжтой гэж харж байгаа. Нийслэлийн Монгол Ардын намын хороо ирэх 4 жилийн мөрийн хөтөлбөрөөр иргэдтэйгээ хотын хөгжлийн гэрээ байгуулж байгаа юм байна. Шинжлэх ухааны үндэслэлийн судалгаатай энэ мөрийн хөтөлбөр 100% хэрэгжих боломжтой гэдгийг нэр дэвшигчид илэрхийлж байна.